Сайн бацхан уу, намун байна. Өнөөдрийн бичлэгээр миний өөрийн Samsung компанид тэтгэлэгт тэнцэж байсан түүхээс хуваалцъя гэж бодлоо. Эхлээд Samsung тэтгэлийн санг товч танилцуулбал 2006 онд анх байгуулагдсан цагаас хойш Солонгосын дотоодын гэлтгүй гадаадын маш олон оюутнуудыг сурах боломжоор хангаж тусалж ирсэн Солонгостой нэлийн дээгүүр ордог тэтгэлийн сан байгаа. Би 2018 онд анх Солонгост ирээд эхний семестрээ 100% хөнгөлүүлчихээд дараагийн семестрт яаж тэтгэлэг авах вэ гэд нэлээд хайсан. Тэгж авах үед сургуулийн гадаад оюутнуудын сайт дээр Samsung тэтгэлийн сангийн гадаад оюутнууд зориулагдсан тэтгэлэг гэдэг зарлал байсан. Тэгээ би Монголоос бичиг баримт авчруулад бөө юм болж нэг юм сургуулийнхаа гадаад харилцааны хилц дээр аваачч өгсөн. Тэгэд орсон чинь нэг Казахстан илүү Кыргызстан охин суужсан. Тэгээ би тэр багшийн хажууд очоод материалаа ингээд өгсөн чинь тэр багш миний материалыг харж ирсэн аа. Уучлаарай чиний материалыг авах боломжгүй гэд. Тэг би яагаад вэ гэдгсэн чинь ерөөхдөө энэ тэтгэлэгт бол маш өндөр голчтой. Ер нь бол голчоо тулхсан хүүхдүүд л энэ материал энд материалаа өгдөгөө. Тэг тэр дундаас ч гэсэндэ шигшиж байгаад Samsung тэтгэлийн сан руу материалыг нь явуулдаг гэж байгаа байхгүй юу? Тэгэхэд тэр хүмүүсийн хажууд бол миний дүн хаач хөрөхгүй байсан. Тэгээ би багшаас ингээл багшаа та миний материалыг авчил та гэж гуйсан чинь чиний материалыг авсан ч гэсэндээ би цаашаа явуулахгүй учраас чи зүгээр хайран энэ бичиг баримтуудаа ингээд хаях хэрэг гарч байгаамаа чи зүгээр энийг авч аваад дүнгээ сайжруулад ирээ. Яг чам шиг дөнгөж сургуульд орж ирээд дундаж дүнтэй байжгаад дүнгээ сайн ахиулаад энэ тэтгэлгийн төлөө хичээлээ сайн хийжгаад энэ тэтгэлгийг авсан зөндөө оюутнууд байдгаа. Тийм болохоор заавал одоо гэж ярахгүйгээр сайн бэлтж байгаа дүнгээ илүү сайн ахиулаад баттай болгочоод ирэх үед чи материалыг чи хүлээж авъя гэдрэг хэлчихсэн. Тэр үед багш хэлснийг сонсоод ягаад чи мэдгүй өөртөө гомдоод ингээд дуйлчихсан. Тэгсэн чинь тэр хажууд сууж байсан охин бас намайг дагаж уйлаад бит хоёр уйлаад тэг багш тэгсэн чинь бүр сандраад янад хоёр бит уйлаад хичээгээ заавлын тэтгэлгийг аваарэ. Тэгэд энэ тэтгэлэг гэлтгүй зөндөө олон тэтгэлэг байдаг учраас голчоо сайн ахиулаад ирээрэй гэдгсэн. Тэгэд би заагаад шантраал гэрлүүгээ метронд уйлаад тарчихсан. Тэр өдрөөс хойш би заавал тэр тэтгэлгийг авандаа гэд бүр ингэ шаруудлууд маш их хичээсэн. Тэгэд ерөөхдөө бол семестр ахих тусам миний дүн өссөөр лээсэн. Тэгээд түүнээс хойш 2020 оны эхний семестр дуусаад тэр семестрт миний голч дүн бол нэлээд өндөр гарчсан байсан. Гэсч яг Samsung тэтгэлгийн зарлал нь тавигдаад материалаа бүрдүүлэх гэсэн чинь Монголоос нэслэг тогтмол байхгүй. Материалаа яаж Монголоос авах вэ гэж бодож байгаад аргагүй ихэнд ингэ пакстуулаад авсан. Тэгээ ерөөхдөө болж өгөөл бичүү гаримтуудаа их хуваар нь байлгах хэрэгтэй гэдэг. Тэг яа харахгүй коронавирус болоод канадсан бичүү гаримтууд төлцсөн. Тэг их их бичүү гаримтууд бүрдээ дуусчихсан байсан чинь хамгийн чухалтай орох дааж авсан профессорынх нь одоо тодорхойлолт хэрэгтэй байсан. Тэмүүт миний сурж байгаа хавцтаа гаргаж исэн ганц алдаа гэвэл ерөөсөө профессоруудаагаа нэг тотон байж чаддгүй байсан. Яг тийм дэр мэрэгжлийн хичээл ордог профессоруудаасаа их айдаг байсан болохоос тэр үнийг харцаж чаддгүй байсан. Тэгээ ширэн дүрлэл хичээлийг нь сонсч байсан баг бүх профессоруд руугаа битсэн. Тэгжсэн чинь ихэх профессоруд намайг сайн танихгүй болохоорч тэрөө тэгэл завгүй байн, ийм байн гэл олон шалтак хэлээд их нь бичиж өгөөгүй. Тэгжсэн чинь явж явж баг хичээл дээр нь жоохон тааруу гарч исэн нэг багш маань цааса би бичиж өгье гээд яг бүртгэл тусах өмнөх өдөр нь багш тий гэж хариу өгсөн. Тэгээ би багш руугаа ийм байгаамаа та ингэж бичиж өг гээд гуйж мэйл бичээд тэгсэн чинь багш цаа би эргээд ингэж явуулъя гэтгсэн. Тэгэл би тэр шөндөө хүлээж хоноод маргааш нь болсон чинь багш юус мэйл бичгүү тэг би бүр сандраал яах вэ багш удаа мэд сан марцсан байх үдэ гэж хаагаал. Тэгээд бүртгэл нь 5 цагаас дуусах байсан. Би 4-ийн үед сургууль дээр очиод бусад бичиг баримтуудаа канандуулж аваад бэлтцэн багшийн ганцхан тодорхойлтыг хүлээгээ лээжсэн. Тэгсэн чинь багш бүр ингээд хариу байхгүй. Тэгж тэгж байгаа 4 цаг 50 минут орчин билүү мэйл явуулаад тэгэл би тэрийг гяс канандаа сургуульд байсан. Амаргүй гэл ячаа 100 болж исэн бүр ингээд хамаг хөс урсаал. Тэгэх сургуульгаа Google урсан чи 5 цаг 1 минут болжсэн. Тэгээд нөгөө багшиг нь хайсан чинь тэр багш нь гэрлүүгээ хайрцсан над материал их авах боломжгүй гэд нөгөө цагийн ажил хийдэг ойтон тэгж хэлээд би бүр ингээл амар урамгүй болол баг яг ингээл уйлах гал нөлөөс цэлгэнэл тэгэл би дахиад цаа ширнэ хүрлчих гэл гуугаал тэр хүнээс ингээд тамигийн бичиг баримтыг ингээд тэр багшийн ширэн дээр ингээд тавиад өгөө чи тэгэд авах авахгүй надаа хамаагүй зүгээр л тавиал өгчих та тэрийг л би танихгүй гэсэн чил заа заа одоо ингэж ямар ч зэн гууж байгаа болохоор чинь бичиг баримтын тавиад өгье гэдэг тэр багшиг хүлээж авах үгүй сайн мэдхгүй байнэ гэдгсэн. Тэгэл тэр өдрөөс хойш баг 2-3 7 хоног өнгөрсөн. Тэгэд хариу мэйл ирэхгүй бол юу н тэнцээгүй гэсэн. Тэгээ мэйл ирэхгүй хань би заа заа тэнцээгүй юм байна даа гэж бодоод баг марцчихсан байжсэн. Тэгэл ажиллаа гэжсэн чинь нэг өдөр мэйл ирсэн. Юу юм болдог гэж ороод харсан чинь ихтэй шалгалт нь тэнцсэн байна. Тэгээд ярилцлагандаа ороорой гэсэн мэйл ирсэн. Би бүр бөөм баярлал ажил дээр орохоор орилж чадахгүй ингээл дотроо баярлал.
Тэгээ ярьслага авах өдөр нойртод ирсэн чинь корона огцом хэсэд бүх дэнгийн онлайнаар авахар болсон. Тэгээд азаарч гэхүү эсээ бичдэг хэсэг нь бол ахгүй зөвхөн ярьслагаараа дүгнэнэ гэж хэлсэн. Тэрний бас 2-3-7 хоногийн дараа яг ярьслага аваад онлайнаар авсан чинь бас айгүй сонирн байт юм лээ. Ингээ хүнтэй уулзаад ярил арай өөр байдаг. Тэг би бүр сандраад яг юу ярьснаа ерөөсөө бараг санахчгүй. Тэгэл би зад цаугаса ярьслаган дээрээ ингээ алтцсан юм чинь уусаа бараг тэнцэхгүй бахт оо гэд ерөөсөө найдлах төрөхгүй хайцсан байсан чинь 7 хоногийн дараа мэйл ирээд мэйл рүү ингээ сандраад ороод харсан чинь эхлээл баах юм бичсэн байсан. Тэгээ би ингээд буцсан дээр ингээд тарчгаад нэг нэгээр нь доош нь ингээд гүйлгэж уншсан. Тэгээл ингээд харсан чинь улаанаар ингээд нэг мөр амар уртын бичсэн. Бүр заа за тэнцээгүй юм байна гэж бодвол ингээд уншсан чинь тэнцэн байна баяр үргээ гэдгийгсэн. Би бүр амар баярлал гэрте ганцаархнаа. Уйлаад, ойрлоод, инегээд ганцаараа гэртеэс бөө юм болсон. Тэгээд тэтгэлэг аваад миний хамгийн их баярласан шалтгаан маань юу вэ гэвэл би өөр жижиг орон нутгийн сургуульд ороод сурвалууг 4 жилийн тэтгэлэгтээ сурах боломжтой байсан. Гэтэ Америкт байдаг ихч маань илүү чанартай боловсрал эзэмшээсэй гэж хүссэн. Тэгээ Сөүл дотор байдаг сайн сургуульд ороо гэж зөвлөсөн. Тэгээ 20 дугаар курст ортлоо бол ихч маань миний бүх төлбөрийг дааж хэрэглээний зардлуудыг манай ахтар ингэж өгдөг байсан. Тэрний ачаар би хичээл орж авах үедээ ажил хийхгүйгээр хичээлдээ л ингэж анхаарах боломжтой байсан. Тэгээд энэ цавшааныг ашиглаад ах ихч нартаа маш их баярлаа гэж хэлье. Тэгээд 7 хоногийн дараа энэ сертификат маань шуудхан гар ирсэн байгаа. Тэгээд бүгдээрээ энэ сертификатыг аваад онлайнаар сертификат гардуулах үйл ажиллагаанд оролцсон. За одоо яг Samsung-ийн тэтгэлгийн талаар та бүхэн дэлгэрэнгүй танилцуулъя. Samsung-ийн тэтгэлгийг тэр болгон хүмүүс их мэдээд байдаггүй. Яг гэвэл Samsung-ийн тэтгэлгийн сантай харилцаа тогтоосон сургуулийн оюутнууд дундаас л материалыг авдаг. За тэгээд өөрийнх нь сурч байгаа сургууль эсвэл суралцах хүсэж байгаа сургууль нь Samsung-ийн тэтгэлэгт хамрагддаг сургууль уу гэдгийг мэдхийн тулд сургуулийнхаа гадаад харилцааны хилтэс эсвэл тэтгэлэг хариуцдаг албанаас асуух боломжтой. Тэгээд би яг тэр сургууль хамрагддаг гэж цохож хэлэх боломжгүй ч гэсэндэ Солонгосын топ аравт ордог сургуулиуд бол ихэнх нь багтсан байсан. Тийм учраас хэрвээ Samsung-ийн тэтгэлгийг сонирхож байгаа бол эхлээд сургуульд орохоос өмнө чип харилцаатай үгүй гэдгийг судалчаад ороорой гэж зөвлөе. Тэгээ миний мэдхин бол хэлний бэлтгэлт бол авах боломжгүй. Бакалавр, магистр, докторийн зэрэг суралцж байгаа хүмүүс авах боломжтой. Тэгээ Samsung тэтгэлгийн надад хамгийн их таалагдсан зүйл нь болохоор төгсөөд заавал одоо тэр тухайн компанид хэдэн жил ажиллах ёстой гэсэн нөхцөлтэйгээр тэтгэлгийг олгох биш. Төгсөөд өөрийн эх орондоо очиж хөгжүүлэх глобал удирдахчийг бэлтгэн гарах гэсэн зорилттой байсан. Шалгаруулах явц нь эхлээд чип харилцаатай сургууль нь оюутнуудын материалыг шалгаад Samsung руу явуулна. Тэгээ нэгдүгээр шат болох бичиг баримтыг нь шалгаад тэндээс шалгарсан хүмүүс нь хоёрдугаар шатны ярилцлаганд ордог. Тэгээд ярилцлагандаа тэнцсэн хүмүүс нь тэтгэлэгт оюутан болно. За Samsung сангийн гадаад оюутнуудын тэтгэлгийн шалгуур нь эхлээд DAC гэдэг чагсаалтанд багтдаг хөгжиж буй орны оюутан байх ёстой. Тэрэнд бол манай Монгол багтдаг байгаа. Дараа нь ар гэрийн боломж бололцоо муу оюутнуудыг шалгаруулж авдаг. Миний хувьд гэвэл манай ээж хүнд өвчтэй групт байдаг учраас нотлох бичиг баримтуудыг нь хавсраж өгсөн. За дараа нь хамгийн чухал болох сурлагын дүн болон хэлний мэдлэг сайтай байх ёстой. Сурлагын дүн гэдэг нь одоо сурж байгаа сургуулиас нь гадна өмнө сурч байсан ерхий боловсрал юм уу? Их сургуулийн голч дүнг нь бас давхар хардаг. Хэлний мэдлэг нь гэвэл Topic, IELTS, TOEFL гэх мэтчлэн албан ёсны төвшин тогтоох шалгалтын оноонуудтай байвал сайн. Тэгээ нэмэлтээр төгсөөд эх орондоо очоод эх орныхоо хөгжил дэвшилт хувь нэмрээ оруулах ирээдүйтэй хүн гэсэн байдаг. Энийг бол нотлох зүйл байхгүй учраас аль болох анкет болон ярилцлаган дээрээ өөрийн чадвараа гаргах хэрэгтэй. За тэгээд хэрэг хэмжээний тэтгэлэг олгогддог вэ гэвэл бакалаврын хувьд хэрвээ сургуулаас нь тухайн оюутныг Samsung-ийн тэтгэлэг тэнцэн учраас төлбөрийг нь 100% хөнгөлсөн бол Samsung-ос бол хэрэглээний зардлыг өгдөг. Хэрвээ сургуулаас нь төлбөрийг нь хөнгөлөөгүй бол Samsung-ос орж ирж байгаа хэрэглээний зардал нь ерөөхдөө төлбөр рүү орно гэсэн үг. Магистр докторийн хувьд бол сургалтын төлбөр 5 сая вон эсвэл хэрэглээний зардал 3 сая 500 мянган вон гэсэн байдаг. Тэгээ би бас хамаагүй дур мэдэн хит дэлгэрэнгүй ярих боломжгүй байгаа гэдэг та бүхэн маань ойлгоорой. Тэгээ ерөөхдөө олвол засгийн газрын тэтгэлэгт арай хүрхгүй ч гэсэндээ ерөөхдөө ойролцоо хэмжээний тэтгэлэг гэдээ ойлгоход болно. Тэгээ бакалаврын хувьд гэвэл дээдлэл нь 8 семестр, магистрийн хувьд 4 семестр, докторийн хувьд дээдлэл нь 6 семестрийн турш олгогддог. Тэгээ мөн тэтгэлэг авангаа өөр орон руу гадаад оюутан солилцоогоор явах боломжтой юм билэ. За одоо энэ тэтгэлгийг сонирхож байгаа та бүхэнд өөрийнхөө зүгээс бяцхан зөвлөгөө өгье. Юуны түрүүнд өөрийнхөө сурлагын дүнгээ маш сайн байлгахыг хичээгээрэй. 10 жилийн дүн чухал биш гэж бодож байвал маш өрөөсгөл ойлголч юу.
гадаадд суралцахад зайлшгүй хардаг зүйлсийн нэг бол 10 жилийн дүн байдаг. Тийм болохоор багш нар маань ч гэсэндээ сурагчдынхаа ирээдүйг бодож дүнгэн битгий доош нь татаж байгаарай гэж хүсье. Дараа нь хэлний мэдлэгээ дэвшлүүлж аль болох эрт topic IELTS TOEFL-ийн оноотой болохоорой. Хэлний мэдлэг өндөр байвал олон янзын тэтгэлэг авах боломжууд гарч ирдэг. Бас нэг чухал зүйл гэвэл сурхийнхаа хажуугаар сайн дурын ажил, нийгмийн үйл ажиллагаа, тэмцээн уралдаанд идэвхтэй оролцож байгаарай. Энэ нь анкет бичгэд маш том хүчин нөлөө үзүүлдэг учраас тогтмол оролцож байх нь өөрт нь хэрэгтэйгээс гадна тэр үйл ажиллагаанд оролцож байхдаа өөрөө ч бас маш их зүйлийг ойлгож ухаарах боломжтой байдаг. Миний хувьд гэвэл өөрийн дуртай зүйлсээрээ аль болох тэмцээн уралдаанд их оролцдог байсан. Бас 10 жил байхдаа өөрийн чадах зүйл болох орчуулгын ажиллаар сайн дурын ажилд их явдаг байсан. Тэгээ энэ нь болохоор тухайн сурагч өөрөө ганцаархнаа хичээгээд болох зүйл биш. Эцэг эхийн дэмжлэг бол маш чухал байдаг. Манай ээж бол намайг хичээлээс гадна бүжиг, дуу, сайн дурын ажил гэл олон янзын хийж авахд бол нэг ч удаа эсрэг гүйцэтгэхгүй дандаа дэмжиж өгдөг байсан. Тэгээ тэдгээр зүйлс маш том тусалсан гэж бодож байгаа. За тэгээ бас нэг чухал хэсэг болох анкет бичгтээ анхаарах зүйлс гэвэл огт худлаа зүйл бичиж болохгүй. Худлаа юм яаж ч аваад баригддаг учраас өөрийн үнэн бодит мэдээллээрээ өөрийгөө илэрхийлж бичээрэй. Үнхит их өөрийгөө магтаж сайн сайхан зүйлсээ л бичгийн оронд сайн зүйлсээ бичээд бас өөрийнхөө алдаж байсан туршлагаасаа бичээд түүнээс олж авсан сургамжуудаа бичвэл илүү зүгээр байдаг юм шиг санагдсан. Бас өөрийнхөө суралцах төлөвлөгөө болон төгсөөд хийх зүйлсээ маш дэлгэрэнгүй нарийн тайлбарлаж бичээрэй. Бас мэдээж үг үсгийн алдаа, өгүүлбэрийн утга зүйн алдаа, хэд их нурсан байна уу гэх мэт зүйлсээ сэргийлж бичсэн анкетаа ч гэсэндээ дахин дахин уншиж нэгтлээд эргэн тойрны хүмүүстэй ч гэсэндээ уншуулад үзээрэй. Би 2 жилийн өмнө бичиж байсан анкетаа тухайн үедээ бол өөрийгөө аягуулаг биччихлээ гэж бодож байсан. Сайн тэтгэлэг өгөхгүй зассан чинь бас нэлээд олон алдаанууд харагдаж байсан. Тийм учраас дахин дахин уншиж засварласнаар анкет чинь илүү чанартай бол гэсэн үг. За дараа нь ярилцлаганд анхаарах зүйл гэвэл мэдээж ярилцлаган дээр бол маш их сандарна. Сандраад байвал тэргээ ингэж нуухын оронд зүрхнэр нь хилчрээвэл зүгээр юм шиг санагдсан. Би сандарсандаа асуусан асуултыг нь сайн сонсож чадахгүй, ойлгож чадахгүй аюу хэцүү байсан. Гэтэ би яг үнээрээ зүгээр ингэж би сандраад байна аа, намайг уучлаарай, би таны яриг сонсож чадсангүй, та дахиад хэлээд өгөөч гэдгсэн чинь бүүндөө ингэж инээлдээд мэдээж чиний сандрах чинь ойлгомжтой шүү дээ. Бид нар чинь гурулаа чи чинь ганцаараа байгаа юм чинь. Зүгээр бүгдээрээ сайхан гүнзгий аимсгаа аваад тайвнаар бодоод өөрийн ярихыг хүссэн зүйлээ бүгдийг нь ярьж дуусгаарай гэдгсэн. Тэгээ би арай гэж нэг юм тайвшраад ярьслаа үргэлжлүүлээд дуусгасан. Тэм учраас сандарсан ч гэсэндээ өөрийн хүсэл зорилгоо дотоод нэг бодоод гүнзгий аимсгаа аваад зоригтойгоор асуултуудтай хариулаарэ. За тэгээ эцэтэн гэж хэлэхэд миний мэдэрсэн Солонгос орн бол хичээж байгаа, сурахыг хүсэж байгаа нэг үндэс сугсаа ялгахгүйгээр сурах боломжийг олгодог тийм сайхан орн. Тэм учраас хичээвэл танд ч гэсэндээ боломж байгаа шүү гэдгийг битгий мартаарэ. Тэгээ бүгдээрээ нэгэн тал гэр бүлээсээ хол хүний нутагт ирээд маш хүнд нөхцөл сурч байгаа юм чинь анх ямар зорилго тейжирсэн тэрийгэ гихгүүгээр сурсан мэдлэгээ буцаж өгөртлөө их орондоо очоод бүгдээрээ монголоо хөгжүүлцгээе. За тэгээд миний өнөөдрийн бэлтгэсэн бичлэг та бүхэн таалагдсан гэж найдая. Дараагийн бичлэгээр солон суслаас суралцсангаа авч болох өөр тэтгэлгүүдийн талаар ярилцсан. Таалагдсан бол лайк, subscribe дараарэ. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.